Дэлхийн банкны судалгаагаар Монголын нэг хүн өдөрт 2.6 кг хог хаягдлыг үүсгэдэгээр дэлхийд 12 дугаар байрт жагсаж байгааг онцлоо. Ингээд монголчууд бид хідүүлээ үлээ. Америкчууд гэхэд 330 саяар тоологдчихв. Цаашлаа Япон зэрэг өндөр хөгжилтэй орны хүн амтай жишиж зүүрлэх аргагүйч хогныхоо хэмжээгээр өрсөлдөх нь холгүй байна. Тэгвэл овор хэмжээ, сөрөг нөлөө нь үржих хүрдээр өсөж байгаа хог хаягдлаа дэлхийн хотууд хэрхэн шийдэж байна вэ? Хэрхэн баялаг болгон эдийн засгийн эргэлтэд оруулж байна вэ? За энэ тасалгааны цэцэг ургасан энэ цэцгийн сав маань зөөлөн одоо гялгар утны хог хаягдлаар хийсэн, дахин боловсруулж хийсэн цэцгийн одоо мандал болгож ашигласан бүтээгдэхүүн байна. За тэгвэл өнөөдөр яг өнөөдрийн байдлаар Монгол улс хог хаягдлынхаа 10% ч хүрэхгүй хувийг дахин ашиглаж байна. Яагаад бид мөнгө олгож чадахгүй юм бэ? Яагаад энэ асуудал өнөөдрийг хүртэл ажил болж чадахгүй юм бэ? Ногоон шиг нэвтрүүлгийн баг энэ удаад хог хаягдлын дахин боловсруулалтын асуудлыг хөндөж байна. Монгол улс хог хаягдлалтай холбоотой олон улсын гэрээ конвенцэд олон жилийн өмнө нэгдэн орж, түүнд нийцүүлэн хууль тогтоомж дүрэм журам батлсан. Батлагдсан дүрэм журам, гаргасан тайлан илтгэл, судалгаа сэлтийг тоолбол хэдэн 10 ботор хэмжигдэх архив сүхэж олно. Цаашлаад ногоон хөгжлийн загвар хот болох байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэлийг хөгжүүлэх, эдийн засгийн хөшүүргээр дэмжих талаар үйлэг болтлоо ярьж байна. Гэвч цаасан дээр буулгасан бодлогууд хөрсөн дээр ургасангүй. Би бол хог үнэтэй болох хэрэгтэй л гэж боддтой. Эдийн засгийн хөшүүргээр л яахгүй бол түүнээс яг одоо өнөөгийн нөхцөл тийм ухамсараар гаргачих нөхцөл ч алга байна дөө. Одоо тэгэл хоёр хин хоёр гурван юу хогоо одоо тэгэд ахаад нэг нэгээр нь салгаад хоёр гурван уутанд хийгээ сууж яах юм. Амьдрал ер нь бол нийцэхгүй байгаа юм. Тэгэл манай энэ шараад нийцтэр хүртэл нэг тэр гурван савыг ангилж яах гээл нэг шоудаал одоо нэг 3 сав тавилаа. Тэр бол энд ингээд англи ялгаад худалдаа тавьж яхад тэр лөө хийхгүй л болохгүй. Зүгээр л агачаал хогоо л асгаж байгаа. Тэгэл ингээд цэцэрлэгийн ардал тавьдсан аюултай нөхцөл үүсгээл ингээд юу яаж. Миний хувьд бол ерөөсөө эдийн засгийн л хөшүүрэг. Ганц жишээд тэ. Хог хаягдлын тухай хуульд эдийн засгийн зохицуулалт гэсэн бүхэл бүтэн бүлэг бий. Энд хог хаягдлыг ангилах, цуглуулах, тээвэрлэх, хадгалах, дахин боловсруулах, сэргээн ашиглах, устгах, буршлах, экспортлох үйл ажиллагаа эрхэлдэг болон байгаль орчинд ээлтэй хаягдлагүй технологи нэвтрүүлсэн эргэн байгууллага аж ахуй нэгжид эдийн засгийн урамшуулал олгоно гэд тун тодорхой зарчсан байна. Тэгвэл энэ хууль амьдрал дээр хэрэгжиж урамшууллаар урам авч бурам хүртсэн ядаж нэг эргэн, ядаж ганц байгууллага байдаг болов уу? Эдийн засгийн урамшуул олох журам гээд 2015 онд Сайхан мөлгийн засгийн газрын үүрд гарч ирсэн. Бүр хог хаягдлыг ингээд ангилах, цуглуулахын дахин босгүй л ажиллагаа дэмжиж эдийн засгийн урамшуул олох журам гээд засгийн газрын тогтоолгаар батлагдчихсан. Тэр журмын дагуу урамшуул авсан нэгч газар байдаг байхгүй. Тэгээд дараа нь 2017 онд хог хаягдлын тухай хууль шинжлэгдсэн. Хууль дээр мөн эдийн засгийн урамшуул болгоно журмыг амиг дэвшлийн төгөгдөлийн төлөвч төрлөнд батлна гэсэн боловч өнөөдрийн хүртэл ангид эдийн засгийн урамшууллын журам баталж гаргаагүй. Урамшууллын юм журам боловсруулагдаа тэр нь бол батлагдаагүй байгаа. Өшөө нэмж сайжруулах ёстой гэдэг асуулга. Тэгэхээр тэр бол яг аж ахуй нэгжүүдэд баг зэргийн бол дэм болно гэсэн үг. Ангилсныхаа төлөө ямар урамшуулал авах юм, тээвэрснийхээ ангилсан хогийг тээвэрснийхээ төлөө ямар урамшуулал авах юм, боловсруулсныхаа төлөө ямар урамшуулал авах юм гэдэг. Энэ процесс бол явж байгаа. За өнөөдрийн байдлаар бол Улаанбаатар хотод гарч байгаа тэр 1.4 сая тонн хог хаягдлыг чинь дарж болох зардалд 2 тэрбум дөрвөл зарцуулагдаж байгаа байхгүй юу? Үндсэндээ хогийг ангилаа дахин боловсруулах юм чинь дарж болохыг л одоо булагдах байсан хогийг л болохгүй ашиглаад эдийн засгийн эргэлтэнд оруулчихжээ шүү. Тэрний төлөө тэнд урамшуулал авах гэж байгаа гэсэн ийм ойлголт бол явж байгаа. Тэгээ энэ бол өшөө чаашаа боловсруулаад нийслэлийн иргэдийн хурлаар ороод нэлээд процесс очоо батлагдах ажил бол яригдчих. Яг нэг хог хаягдлын тухайн хууль дээр эдийн засгийн урамшуулал олгонд эднэргээ заагдсан байдаг. Гэхдээ тэгж эдийн засгийн урамшуулал олгож байгаа аймаг нийслэл бол өнөөгөр алга тий. Уг нь хуулиараа бол аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урд хог хаягдлыг багасгах нэгэд эдийн засгийн эргэлтэнд оруулахын үйл ажиллагааг дэмжиж урамшуулал олгож явах хэрэгтэй болно.
Тэгэхээр нэг ихэнх аймаг хөдөлт нь тэр эдийн засгийн урамшууллын журам гэж гаргаагүй. Нийслэл дээр бол гарсан гэхдээ хэрэгжилт бол хангалтгүй хэрэгжиж эхлэхгүй гэсэн. Аль аль талтай нэг аж ахуй нэгжүүд өөрсдөө тэр журмыг сайн мэдэхгүй нэ. Нийслэлийг хэрэгжүүлэх хүсэж байгаа. Хөгжингөө орнууд хог хаягдлынхаа 80-90% дахин боловсруулж байна. Харин манайх эсэргээрээ бараг 90% хөрсөнд болж зармыг нь зүгээр л шатаах байдлаар далдруусаар өнөөдөртөө зоглолоо. Ядаж одоо хэрн нийтээрээ шахуу англин ялгаж сураагүй хөвшээгүй суур систем нь ч бүрлдээгүй байна. Тэгвэл яагаад чадахгүй байна вэ? Мэдээж энд хувь хүн хийгээд хуулийн итгээд бас төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа яригдана. Гэхдээ уулын ороо буюу төрийн бодлого зангидан базаж чиглүүлэх учиртай. Хүмүүсийн мэдлэг зан үйлийн хандлагыг өөрчлөхийн тулд 2-3 жил зурлдахад л үр дүн гардаг гэдэг. Уг нь сүүлийн үед монголчууд хогоо ангилах ёстой, дахин ашиглах ёстой гэдгийг ойлгодог, ярьдаг болсон нэг талаар ахиц юм. Гэвч үнэндээ энэ нь лооцон төдий хэлбэр болчиход байна. Аж ахуй нэгжүүд айлууд бас нэг үеэд бол бас хогоо ангилдаг болсон. Энэ бол маш сайн. Гэхдээ тэрвэлтийн явцад ангилсан хогийн холих, холсон хог нь одоо хогийн цэгүүдлүүгээ очиж одоо маш их одоо ийм бохирдлтай түүхийд авах одоо үндсэн болоод байгаа хөө. Одоо бидний зүгээр яг бодож байгаагаар бол гадуур одоо энэ бидний хог хаягдлыг болон ангилж ялах тал дээр айгүй бодлого муутай. Хунцар савыг одоо хог хаягдлыг яаж ангилах уу гэдэг тал дээр нь төр цэгаарч бодоод байгаа юм баггүй сумаар нутаг те бүхэл газраас тийм бол хог бол хог тэрчгэр ах хогтойгоо нийлүүлэл ажилладаг. Бидний зүгээс бол одоо ингээд хогийг бол англиад ялгвал хаа хаанаа тэр явж байгаа үйлдвэрүүдэд бүгдэнд нь бүтээгдэхүүн болоод очих боломжтой. Хамгийн гол нь англиж ялах процесс нь байхгүй, цаанаас нь тийм шийдэл нь байхгүй. Нэг хідэн ялгадаг, хідэн түүрдэг хідэн усууд л байдаг. Тэр усуудынхаа хідэн түүж байгаа нүдийг л авч байгаа гэсэн үг байхгүй. Англи ялгалтын савыг бол бүх сөөхүүдэд байршуулж өгөөч юм уу те. Бүх сөөхүүдийг англи ялгалтыг хунцар сав, шил лааз те, бор кордон цаас тэгээд ахуй хог гэх ингээд тусны ингээд өөрөөсөө айлаас гардаг хогнууд шүү дээ. Иймэрхүү зүйлүүг ингээд тусны ингээд ялгууд өдөрчих юм бол тэр чинь бүгдийн харин тэр ахуй хогтойгоо болон бүх юмтайгаа холжвол хогийн цэгрүүл бүгд хаягтай явчихна. Ингээд ялгчих юм бол бүхэл байгаа үйлдвэрүүдэд түүхэд болоод яваад очих байхгүй. 2012 он. Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас 10 жилийн өмнө хог хаягдлыг ачих тээвэрлэг үйл ажиллагааг эрчимжүүлэх хотын арын цэврийг сайжруулах зорилго бүхий хоггүй Улаанбаатар аян зохион байгуулж байжээ. Нэршил нь ялгүй өөрчлөгдсөнийг эс тооцвол утга агуулах зорилго нэг. Ийм аянууд олон жил өрнөж байна. Цаашлаад хог хаягдлын хэмжээ бүтцийн судалгааг 2007 онд анх Японы JICA-гийн тусламжаар 2019 онд дахин томоохон судалгаа хийсэн гэж тоочвол олон улсын байгууллага төсөл хөтөлбөрүүдийн тусламжийн мөнгөн дүн хэдэн зуун саяар тоологдно. Гэвч монголчуудын зуршил өөрчлөгдөөгүй. Суур систем нь ч бүрлдээгүй л байна. 17 оноос эхэлсэн өнөөдөр гэхэд нийгмийн хандлага айгүй эерэг болчлаа гэж шүү дээ. Англихан зүйтэй гэдэг. Одоо логистик тээврийг сайжруулна гэдэг чинь энэ байгаа. Нийслэлээс яаж юм хэрэг дүүргүүдийг, хог тээврийн байгууллагуудыг тусад нь ангилсан тээврэлтэй бай гэдгийг шахаж байгаа. Журмаараа ч тэгээ заагаад өгсөн байж. Одоо бидний хувьд бол Улаанбаатар хот бол Монгол улсад гарч байгаа бүхэл хөрштөгүүд болон хунцар савыг бүгдийг авах хүчин чадалтай. Ямар ч нөхцөлд одоо хэдэн тон ирэх хүчин чадалтай байдгийг те тэр бүгдийг авах боломжтой. Одоо бидэрт бол өдөрт нэг 5-6 тонныг авч байгаа юм. Хоёр талтайгаа одоо их наран дээр бас нэг манааны салбар байдаг. Тэр хоёр нийлээд хооронд нэг 10 тон, 12 тон ч юм уу ингэж л авч байгаа. Тэгээ ангилсан хогийн тээвэрлэгт бол одоо л яг үнэлэлт бол холиод авч явах нь авч яваад байгаа. Энэ бол маш болохгүй. Уул нь тухайн ангилсан хогийн
тус жишээ нь одоо зөөл уудах юм бол одоо манай компанид нийлүүлдэг ч юм уу те. За цаас гэх юм бол цаасны компанид нийлүүлдэг ч юм уу те. Энэ системийг тогтолцоогоор нь одоо шийдэх хэрэгтэй болж байгаа. Одоо яга бүрэн шилжиж чадахгүй байх хэрэгэ дүүргүүдийн хог тээврийн машинуудын насжилтан дуусчихсан бааз шинжилт муутай энгийн хогоо тээврлэх чадамж нь бага байгаа учраас тэнд тусдан машин гаргаж чадахгүй ингээ яваад байгаа. А тэгвэл нийслэлийн бодлого бол тэрэнд шахаж байгаа гэсэн үг байхгүй та нар тусдан тээврэл гаргаа. А эсвэл бол дахин босруулах үйлдвэрүүдтэй санал тавьж байгаа. Та нар ангилсан хогийг тусдан тээврэлээ машинаа гаргаад үнгүй авч. Жухан минь асуудал өнөөдөр хог хаягдал худалдан авдаг дахин боловсруулдаг цэг үйлдвэрүүд өргөжн тэлж хөрөнгөжн батчиж чадахгүй байгаатай шууд холбоотойг салбарынхан ярьж байна. Наад захын нийгмийн хандлагыг өөрчлөхөд суур механизмыг бий болгоход төрийн бодлогоор буюу тодорхой хөрөнгө зарцуулах зайлшгүй шаардлага байгаа ч манай үе үеийн удирдлагууд дэлхийн жишгийг хараад хуулан бичлэг хийгээд ч чадахгүй л байна. Тухайлбал буруутнуудын нэг буюу хог хаягдлын асуудал хамгийн их зовж хамгийн чанга дуугарх учиртай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хотоо хогноос салгах суур зарчмыг хөгжүүлэх сонирхол алга. Эсвэл нийслэлийн дарга нар ойлгодгүй юм болов уу? Нэр нь бол өмнө нь 500 төгрөгийн үнэтэй байх үед одоо мөнгөний ханшгайгүй ажих үед бол хонцор газар байдгүй болсон шүү дээ. Би бол тэрийг одоо ажиглаж ирсэн. Би өөрийнхөө бас хийсэн өөртөө бас ихтгэл төрж идэг байхгүй. Энэ ажил байгаль эхлэгт их зүв юм байна да. Ингээд болгодог гэсэн, ингээд 300 жил болдгийн гэсэн, тэгээ задардгуун гэсэн гээд тэгээ харж яхад энийг ингээд түүгээд аваад ирлээ. Энэ нэг ч гэсэн хог хаягдлын шийдэгдлээ гэж бодож ирсэн. Буцаад үн ханш нь болсон. Тэгсэн чил одоо ингээд хог дээгүр ерөөсөө түүхэн байгаль эхэлж байна л да. Нийслэлчүүдийн жилдээ ялгаруулдаг сая 400 мянган хогны ядаж 10-20% дахин боловсруулаад эхэлбэл энэ эдийн засаг 100-200 тэрбум төгрөгөөр хэмжигдэнэ гэсэн тооцоолол бий. Хог хаягдлыг эх үүсвэр дээр нь ангилан ялгаж хэвшүүлэх төсөв 2021 онд 100 сая төгрөг байсан бол 2022 онд 50 сая төгрөг болж буурчээ. Тэгвэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас батлагдж байгаа энэ мөнгө энэ мөнгөний хэмжээнээс та хог хаягдлыг дахин боловсруулах төрийн бодлого маань системийн гажуудал юунд үүсэж байгааг ойлгож байгаа зэ. Судалгаанаас харахад манай улсаас жилд 40 мянган тонн хуванцар хаягдал гардаг гэсэн тооцоо бий. Тэрчлэн жилд бараг 400 сая ширхэг хуванцрын бэлтэц импортоор авдаг бөгөөд 40 хуруу шил нь 1 кг болдог юм байна. Ингээд бодоход хэрэг хэмжээний хуруу шил байгаль дээр хаягддаг нь төсөөлөгдөх бизээ. Гэвч үйлдвэрүүд түүхий дээр гачигдад суугаа нь үнэндээ төрийн бодлогын алдаа системийн гажуудлыгж оншлохоос өөр оновчтой тайлбар олдохгүй байна. Хуванцраас гадна зөөлөн гялгаруутыг дахин боловсруулж баялаг бүтээж байгаа үйлдвэрүүд ч бас бацаанд амьдарч байна. За Монгол улсын хэмжээнд бол жилд 44 мянган тонн хаягдлын зөөлөн үүсдэг. Манайх эндээс зөвхөн 1% нь л авч ашигладаг. Үлдсэн хувь нь бол байгальд хаягдж байгаа гэсэн үг. Уул нь манай компанийн хүчин чадал бол 1%-аас илүү ажиллах бүрэн боломжтой. Одоо энэ үн түүхийн үнийн өсөлт, за энэ хог хаягдлын ангилын ялах гэм систем тогтолцоонд сайн хөгж өгөөгээс үүдэж бас хангалттай хэмжээс ажиллаж чадахгүй байгаа. Хог хаягдлаа мөнөх олон бичиг баримтаас ганц нэгээс нь дахин сэхвээ. Монгол улсын хог хаягдлын асуудлыг зохицуулах эрхцүүн орчны талаарх судалгаанаас харуул хуулийн заалт амьдрал дээр хэрэгжихгүй байгаа олон шалтгааны нэг нь хит олон үүрэг ногдуулсных гэж тодтогчээ. Тодорхой хэлбэл иргэн аж ахуй нэгж байгуулгад нийт 18 үүрэг хүлээлгэсэн бөгөөд заалтын хэллэг тодорхойгүй хит ерөнхий ойлгомжгүй хэрхэн хэрэгжүүлэх механизмыг тусгаагүй байна гэж судалгааны баг дүнгэж анхааруулсан байна.
Хог тээвэрлэлтэд 24 тэрбум төгрөгийн зардал, харин ландфил буюу дарж болоход 2 тэрбум төгрөг зарцуулдаг юм байна. Тэгвэл өнөөдөр дэлхийн орнууд хог буушлах энэ аргаас хэдийнэ татгалзаад эхэлсэн. Дахин боловсруулах боломжгүй хогоо шатаач эрчим хүч үйлдвэрлэж байна. Хог шатаах үйлдвэрүүдэд өндөр төлбөрч төлдөг. Уг нь энэ асуудлыг салбарынхан хэдэн жил ярьж анхааруулж, бүр шийдлийг олоод зогсохгүй төслөөч санал болгожээ. Гэвч энэ санаачилгын дэмжлэг авч чадахгүй өнөөдрийг өгөөд байна. Одоо импортод бараа оруулж ирэхэд тэр импортлогч эко төлбөр төлнө тэ. Дараа нь тэр бараа материалаас үүссэн хог хаягдлыг цуглуулах, боловсруулах тэр үйл ажиллагаанд тэр төлсөн эко татвар нь тэнд үйл ажиллагаанд тодорхой хэмжээнд зарцуулагдчих шүү дээ. Тэгэхээр нөгөө хог хаягдлын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуй нэгжүүдээ тэрнээс санхүүжүүлээд үйл ажиллагааг нь дэмжиж хөрөнгө оруулалтын нэмэгдүүлээд явчих боломжтой боловч тэр ажил өнөөдөр хийгдэх байна. Хог хаягдлын сангаас 1 тонн хогийг 30 мянган төгрөгөөр автсан байна. Харин 1 тонн хог болох зардал 2000 гаруй төгрөг. Гэтэл хог болуулахгүйгээр эко шийдлийг санал болгож мөнгөөр аваад дахин боловсруулдаг үйлдвэрүүдэд урамшуулж бодлогоор хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлж яагаад болохгүй гэж. За үйлдвэрүүд одоо яах ёстой вэ? Журамтай болсон, эргэцүү өвчнөд болсон бахаар үйлдвэрүүд өөрсдөө тоног төхөөрөмжөө сайжруулах ёстой. Үйлдвэрийнхээ өвчин чадварыг нэмэгдүүлэх ёстой. Тэн дээр бас хичээх хэрэгтэй. Төр яаж дэмжиж байгаа вэ гэхээр одоо төвлөрсөн огийн цэгүүдтэй үйлдвэрүүдэд газар олгож шүү дээ. Эко парк байгуулах газрыг нь олгож өгч дээ. Дэд үтцээр нь дэмжиж өгч дээ. За дүүргүүдтэй чиглэлд өгч дээ. Их усүр дээр англи ялах ажлыг өргөжүүл гэж дээ. Тэндээс гарч байгаа түүхий хэдийг үйлдвэрүүд маань үнгүй авах ийм боломжоор хангаж өгч дээ. А тэрнээс одоо юу гэдгийг төр одоо үйлдвэрт хувийн бизнест одоо шүү та нар энийг аваа гэд тоног төхөөрөмж авах юм бол айгу буруу хөвжл болно. Үйлдвэрүүд өөрсдөө хөвжих ёстой. Монголчуудын дагаж дуурайж туршлах судлах дуртай орны нэг Японд ихэд хог хаягдлын үйлдвэрүүдийнхээ зардлын тодорхой хувийг даадаг гэх. Гэтэл манад ядчил тоног төхөөрөмжөд шинчлэх зээл авахд төвөгтэй төдийгүй хүн бусад бизнесээс хөнгөрч шалахгүй байх жишээтэй. Үндэ дээ Монголд хог хаягдлын салбарыг хөгжүүлэх суур зарчим нь өнөөдрийг хүртэл бүрдээгүй байгаад л учир байгаа юм аа. За энэ ганцхан ширхэг хуруузай 1 шоометр хөрсийг бохирдуулаа зосгүй 800 литр усыг бохирдуулдаг гэсэн судалгаа бэ. За тэгвэл Улаанбаатарчууд ганцхан жилд 3 сая ийм хуруузай хэрэглэдэг гэсэн тооцоолж гарчээ. Ногоон шиг нэвтрүүлгийн баг дараагийн дугаартаа аюултай хог хаягдлын асуудлыг хөндөнө.